Таны мэдгэн телевиз Монголын кикбокс дулаан спорттой холбоо хамтран бэлтгэдэг Fighting Sport хөтөлбөрийн 190 дахь дугаар үзэгч та бүхэн төрөхөд бэлэн боллоо. За энэ удаагийнхаа дугаараар бид Австри улсын Инсбрук хотод зохиогдсон дэлхийн цомын аварга шалгах тэмцээнээс одоо бэлтгэсэн нэвтрүүлгээ хүрэх болно. За нэвтрүүлгийн эхэнд дэлхийн цомын тэмцээнд амжилттай оролцоод тамирчдтайгаа үзэгч та бүхэн уулзуулъя. Миний хувьд 2006 оноос Мишель кикбокс клубтэр анх бэлтгэл сургалт хийж гисэн маа. Багшигаа зурагтаар харж агаад, телевизээр харж агаад тэгээд ирж багш руугаа ярьж агаад ирж бэлтгэл сургалтаа хийж гисэн анх. Тэгээд бидний хувьд ер нь бол тасралтгүй ерөөсөө зогсолтгүй 4 жилийн хөдөлмөр бол энэ дэлхийн цомын аврагт гарлаа гэж бодож байна. Тэгээд манай клубийнхэн ер нь бол багаараа сайн ажилласны үр дүнд энэ тэмцээнд амжилт үзүүлсэн байгаа. Жишээ нь хэд л нэг нь ингээл одоо энэ дэлхийн цом бол 2 ингийн дээр юм зэрэг болсон. Тэгээд нэг тамирчин тоглоод дуусахад нөгөө тамирчин гарч идэг. Тэгээд жоохон юм бэрхшээлтэй байсан. Тэгээд миний хувьд бол ихний тамирчин болохоор Австрийн тамирчинтай таарч тоглосон. Тэгээд дараа нь хоёрт нь Германы тамирчинтай тоглосон. Гуравт нь Польш хамгийн сүүлд финал дээр Шведийн тамирчинтай тоглосон ба. Тэгээд ер нь бол медалийн төлөв тэмцээнүүд ер нь бол хүнд байсан. Тэгээд хамгийн хүнд тулаан гэвэл Шведтэй алтан медалийн төлөө тулаан байсан. Энэ дээр яагаад хүнд байсан бэ гэвэл би өөрөө айгүй ядарсан. Тэгээд нөгөө тамирчин боллоо маш туршлагатай. Тэгээд бид нэр эндээс явахдаа тэр Европын тамирчдыг бичлэгийн нүүж сайн судалсан байгаа. Тэгээд очоод яг Шведтэй таарсан. Шведийн тамирчтай финал дээр таарч тэгээд зөв арга техникийн хүчээр ялсан. 2006 онд бол энэ Мишель клубын дэрэгтэй Мишель кикбокс клуб бол байгуулсан байгаа. Тэгээд Мишель кикбокс клубын баг тамирчид 2006 оноос бол тийм жигшээ баг байгуулсан байгаа. Тэгээд тогтмол бүгд бэлтгэл сургуультаа сайн хийсний үдэнд бол яварцсан дэлхийн цомд амжилттай боллоо. Өмнө нь бол Азийн наадмууд бол манай Мишель үеийн тамирчид бүгд амжилттай оролцож байсан. Тэгээд энэ удаа тийм бол Европ тангуудаа дэлхийн цомд оролцоод амжилттай оролцсондоо бол баярлалаа. Өмнөх тэмцээнүүд жоохон туршлага дутчихсан л да. Тэгээд сая Австрийн Инсбрук хотод дэлхийн цомд явагдсан 60 кг хэмжээнд амжилттай оролцсон байгаа. 60 кг хэмжээнд нийт 33,500 тамирчин орсон байгаа. Тэгээд миний жин гэх юм бол эхний тойрогтой Итали улсын тамирчинтай тоглосон байгаа. Тэгээд хоёр дахь тойрогтой Германы тамирчинтай тоглосон. Тэгээд оноогоор ялсан байгаа. Тэгээд гурав дахь Австрийн тамирчинтай тоглоод финал дээр Германы тамирчинтай тоглосон байгаа. Тэгээд сургуультаа ямарчсан таслаагүй одоо 3-4 жил тасралтгүй хийсний дүнд одоо ингээд үр дүн одоо гарч байгаа. Тэгээ маш их баяртай байна. Тэгээ ямарчсан багш дасгалжуулагчтай баг хамтлалтанд бас баярлалаа гэж лээ. Бүх найзуудаа бас намайг дэмжиж өгдөг бүх хүмүүст баярлалаа гэж лээ. Энэ амжилт бол та бидний амжилтаа л гэж хэлье да.